Оройн мэндийн үзэгчдээ MBC-ийн News мэдээллийн хөтөлбөрийн лав гарагийн дугаар эхлэж байна. Мэдээллийн товчхонд анхаарал хандуулна. Эрүүл мэндийн газраас аймгийн хүнс хөдөө аж ахуйн газар болон мал эмнэлгийн газрын ажилтнуудад сургалт зохион байгууллаа. Эрүүл мэндийн санхүүжилтийн шинжилэл стратегийн худалдан авалт хагас бий даасан байдлыг бэхжүүлэх чиглэлээр сургалт зохион байгуулж байна. Цам сэтлэж бүтээн байгуулалтын ажил хийсэн компаниудын үйл ажиллагаатай танилцлаа. Мэргэжлийн хэлтийн газраас хишиг термос компаний ажилтнуудад сургалт зохион байгууллаа. Эдгээр олон бусад мэдээллийн дэлгэрэнгүйд анхаарал хандуулна. Мэдээ эхлэж байна. Аймгийн эрүүл мэндийн газраас аж ахуйн нэгж байгууллагуудад коронавирус халдвараас урьдчилан сэргийлэх вакцинжуулалтын ач холбогдлын талаарх ээлжид сургалтыг аймгийн хүнс хөдөө аж ахуйн газар болон мал эмнэлгийн газрын мэрэгчлэгчнүүдийг хамруулан зохион байгууллаа. Аймгийн эрүүл мэндийн газраас аж ахуйн нэгжүүдэд коронавирус талдвараас үрдсэн сэргийлэх вакцинжуулалтын ач холбогдол томоо төвчнөөс үрдсэн сэргийлэх мэдлэг мэдээлэл олгох сургалтыг Вишаттай зохион байгуулж байна. Өнөөдөр аймгийн хүнс хөдөө аж ахуйн газар болон мал эмнэлгийн газрын ажилтнуудад сургалтыг зохион байгууллаа. За сайн байцгаана уу та бүхэнд өнөөдрийн мэнд хүргэе. Өнөөдөр Ус аймгийн эрүүл мэндийн газраас одоо нийт төрийн байгууллагуудаар явж одоо нийгэм тулгарч байгаа маш чухал асуудлууд буюу коронавирусын талаарх мэдээллийг түүнээс хэрхэн өрчсөн сэргийлэх талаар мөн өнгөрөгч 2021-ний 10 сарын 29-нд болсон Улаанбаатар хотод болсон Томыгийн үндэсний чуулган боллоо. Энэ чуулганаас гарсан нийт эрдэмтдийн судалгаа суурилсан одоо нийт одоо эрдэмтдийн гаргасан зөвлөмж нэгдсэн тийм зөвлөмжийн дагуу одоо ингэж ард иргэдтэй зөв ойлголтыг одоо хөрч ажиллаж байна. Одоо тэгээд нийт төрийн байгууллагуудаар бид бүхэн болохоор ковидын асуудлуудыг нэгдүгээр тарьж байна. Хоёрдугаар вакцинжуулалтын 3-р тунд ард иргэд яагаад хамрагдах хэвээр байна? Вакцинжуулалтын ерөнхий мэдээллийг өгч байна. Мөн амьсгалын замын халдвар төвчнүүдээс хэрхэн үрдсэн сэргүүлэх вэ? Энэ жил буюу 2021 онлохоор Томыгийн үндэсний яг дэгдэлтийн яг идэвхжлийн жил гэнаа. Тийм учраас түүнээс үрдсэн сэргийлэх талаар одоо хүн номдоо мас хүн номдоо яаж хэрхэн хурж ажиллах талаар бид бүхэн ингэж төрийн байгууллагуудаараа дамжуулж ард иргэдэд хүргэх гэсэн юм зорилготой юм ажлыг хөрөнд бид бүхэн төрийн байгууллагуудаараа ингэж сургалт сурчлагаа хийгээ явж байна. Энэ хөө сургалтын үр дүнд коронавирус халдвараас үрдчилсэн сэргийлэх болон хүдний өлтрөл гэсэнтэй холбоотой томоо төс төвчнөөс үрдсэн сэргийлэх мессежийг хүн бүрт хүргэхэд сургалтын гол зорилго оршиж байгаа юм аа. Дараагийн мэдээ. Улс их хурлаас 2020 оны 8-р сарын 28-нд эрүүл мэндийн багц хуулинд нэмэлт өөрчлөлтийг оруулсан байдаг. Энэ хүрээнд эрүүл мэндийн санхүүжилтийн шинжилэл, стратегийн худалдан авалт эмнэлгийн хагас бий даасан байдлыг бэхжүүлэх чиглэлээр үндэсний хэмжээнд чадварчлах сургалтыг зохион байгуулж байгаа билээ. Энэхүү сургалт Өвс аймагт 3 дахь өдрөө үргэлжлэж байна. Азийн хөгжлийн банкнаас Монгол Улсын эрүүл мэндийн салбарт анхудаа олон шатлалт санхүүжилтийн эмзэглэлийн хүн амын эрүүл мэндийн тусламжлалхны хүртээмжийг сайжруулах хөрөнгө оруулалтын төслийг 2019 оноос хэрэгжүүлж эхэлсэн Монгол Улсын эрүүл мэндийн салбарт 2021 оны 1-р сарын 1-ээс эхлэн эрүүл мэндийн тусламжлалхэнд зарцуулах улсын төсвийг эрүүл мэндийн даатгалын санд нэгтгэж нэг худалдан авахчийн тогтолцоонд шилжих санхүүжилтийн шинжилэл хэрэгжиж эхэлсэн төслийн хүрээнд эрүүл мэндийн салбарт эхлэж буй санхүүжилтийн болон эмнэлгийн хагас бий даасан байдлын шинжилгээг амжилттай хэрэгжүүлэхэд чиглэсэн эрүүл мэндийн салбарын бүхэл төвчний байгууллагын удирдлага мэрэгжлийн чадварчлах ажиллагааг үндэсний хэмжээнд зохион байгуулж байгаа бөгөөд Өвс аймагт энэхүү чадварчлах сургалт 3 дахь өдрөө үргэлжлэж байна. Энэхүү сургалтаар эрүүл мэндийн салбарын шинжилэл, хууль эрх зүйн орчин, нэг худалдан авахчийн тогтолцоо, стратегийн худалдан авалтын конвенц, худалдан авахчийн байгууллагын бүтээц үйл ажиллагаа, засаглалын шинжилэл, нэгдсэн сангаас санхүүжүүлэх тусламж, үйлчлэгээний багц тодорхойлох зарчим зэрэг сэдвүүдийн хүрээнд илтгэлийг хэлэлцүүлсэн юм. 2020 оны 8 сарын 28-нд Улс их хурлаас эрүүл мэндийн багц хуулиудад нэмэлт өөрчлөлт оруулсан байж байгаа. За энэ өөрчлөлтөөр ерөнхийдөө эрүүл мэндийн салбарын санхүүжилтийн тогтолцоонд одоо өөрчлөлт оруулаад тий энэ хүний дагсан буюу энэ гүйцэтгэл суурилсан санхүүжилтийг одоо бүх эрүүл мэндийн байгууллагад 2021 оноос ингээ хэрэгжүүлээ явж байгаа. За тэгэхээр одоо өөрөлдөл энэ эрүүл мэндийн даатгалын сангаас одоо бүх тусламж үйлчилгээг үзүүлсэнний хүрээнд одоо мөнгө авдаг энэ тогтолцоор ороод одоо явж байгаа маа. Тэгэхээр энэ чиглэлээр болохоор эрүүл мэндийн байгууллагууд за орон нутгад ажиллаж байгаа одоо эрүүл мэндийн газар, засаг даргын тамгын газар тий
анхан шатны эрүүл мэндэ байгууллагууд одоо бас юм энэ шинжлэлийн хүрээнд одоо ямар ажлууд бий болоод байна. Тэ ямар одоо өөрчлөлтүүд орсон одоо цаашдаа яах ч байгаа талаар ингээд зөвлөлтүүд хийчихин. За тэгээ мөн бол энэ имлгүүд ялангуяа одоо гол тусламжийн ачааллыг авч байгаа нэгцэн имлгүүдээр маань одоо энэ санхүүжилтийн орчинд хэрхэн яаж ажиллах уу тэ өмнөөс одоо ялгааны юу байв, яаж тусламжийг сайжруулах уу тэ санхүүжилтийнхаа үр ашгийг хэрхэн нэмэгдүүлэх үү, улмаар одоо имлгийнхаа үйл ажиллагаа тэ за ажилтныхаа цалин урамшууллыг одоо хэрхэн оновчтой болох уу, иргэнд үзүүлэх чанар, тусламжийнхаа чанарыг хэрхэн сайжруулах уу гэдэг дээр бид бүхэн одоо ажиллаж одоо явж байна. Энэ сургалт маань бол улс орон даяар одоо зэрэг хийгдэж байгаа. Манай баг бол Увс аймагт одоо ажиллаад одоо 3 дахь өдрийнхөө сургалт дээр явж байна. Энэхүү сургалтын гол зорилго нь эрүүл мэндийн салбарын санхүүжилтийн тогтолцоог оновчтой болгож, эрүүл мэндийн байгууллага хөгжин дэвших, иргэд чанартай тусламж үйлчлэхийг төвөгдөл чирэгдлгүй санхүүгийн эрсдэлд орохгүйгээр авах боломжийг нээж өгөхөд чиглэгдэж байгаа юм аа. Увс аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дэргэдэх хүний хөгжил нийгмийн асуудлын хорооны ажлын хэсэг батлагдсан үдирдэмжийн дагуу аймгийн хөдөлмөр халамжийн үйлчилгээний газар болон гэр бүлийн хүүхэд залуучуудын хөгжлийн газрын харьяа төр хамгаалах байрны үйл ажиллагаатай танилцлаа. Дээрх ажлын хүрээнд аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн 2021 оны 2 дугаар хурлаар хөдөлмөрийн зах зээлийн нийлүүлэлт төсөл хөтөлбөрийн хэрэгжилт хүнсний талон олголтын талаарх мэдээллийг хилэлцээд хургулсан чигдэл зөвлөмжийн дагуу тайлан сонсож цаашид хийж хэрэгжүүлэх ажил арга хэмжээний талаар санал хэлцлээ. Ховд их сургуулийн эрдэм шинжилгээ хамтын ажиллагаа эрхэлсэн дид захирал дид профессор Амар Заяам, эрдэмтэн нарийн бичгийн дарга профессор Өрнөг Дэлгэр, боловсрол судлалын арга зүйн тэнхимийн багш доктор Нэмдаванаар 11-р сарын 2-ны өдөр Увс аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Батболд иргэдийн төлөөлөгчдийн хурлын нарийн бичгийн дарга Дамдын Сүрэн нартаа уулзаж сургалц судалгаа багийн анхан дунд шатны иргэдийн нийтийн хурлын төлөөлөгчийн чадвархийг өгчүүлэх хамтарсан төсөл хөтөлбөр хэрэгжүүлэх эрдэм шинжилгээ ний хурал зөвлөгөөнийг хамтран зохион байгуулах захиалгад сургалт төрийн байгууллагууд хоорондын харилцаа хамтын ажиллагаанд дэмжлэг үзүүлэх чиглэлээр хамтран ажиллахаар санал солилцож харилцан тохиролцлоо. Уулзалтын төгсгөлд аймаг бүс нутгийн хүний хөгжлийн чадвархийг дэмжлүүлэх чиглэлээр баруун бүсэд байрлаж байгаа төрийн өмчөд ховдгийг сургуулиас зохион байгуулж байгаа үйл ажиллагааг аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Батбол иргэдийн төлөөлөгчдийн хурлын нарийн бичгийн дарга Дамдын Сүрэн нар бүх талаар дэмжиж хамтран ажиллахаа илэрхийллээ. Дотоодын эм хангамжийн 380 гаруй аж ахуй нэгж өнөөдөр байдлаар үйл ажиллагаа явуулж байна. Эдгээрээс эрүүл мэндийн амтаа гэрээ хийсэн компаниудаар дамжуулан тасалдахад хүрээд байгаа эм эмнэлгийн хэрэгслийг энэ сарын 5-наас эхлэн тусгай үүргийн нийслэлээр татаавах орууллаа. Тодорхойлбол 5 болон 8 нь 15-нд бүгд найрамдах хэдэд ард улсын Бээжин хот болон бүгд найрамдах Солонгос улсын Инчон руу тус бүр 2 буюу нийтдээ 4 удаагийн нийслэлхийг том уврын Boeing 767 онгоцоор хийж нэн шаардлагатай эм эмнэлгийн хэрэгслийг татаавн шаардлагатай бол нийслэлийн тоог нэмэгдүүлэн гэж эрүүл мэндийн яамнаас мэдээллээ. Нэг удаагийн нийслэлгээр 390 мянган тонн ачаа ирэхээр төлөвлөжээ. Гэрээ хийсэн компани аж ахуй нэгжүүдийн бараг татаавах ажлыг эрүүл мэндийн яам хариуцсан зохицуулж тухай аж ахуй нэгжүүдийн бараг өмнөх үнээс нэмэхгүйгээр худалдах талаар тохиролцсон ажиллаж байна. Бүгд найрамдах хэдэн ард улсын хилийн бомбтой хэвийн ажиллах хүртэл эмнэлгүүдийг бэлэн байдлаар хангана нөөцөө бүрдүүлэхийг үүрэг болгоод байна. Уур амьсгалын өөрчлөлтийн асуудлаарх дэлхийн удирдагчдийн дээд түвшний уулзалтанд оролцож байгаа Монгол Улсын ерөнхийлөгч Хүрэл Сүхэд, Дэлхийн банк группийн дээд ерөнхийлөгч Аксель Ван Троттенбург, Аз Намхан далайн бүс нутгийг хариуцсан дээд ерөнхийлөгч Мануэла Фернер 11-р сарын 2-ны өдөр бараалхлаа. Уулзалтын эхэнд Монгол Улсын ерөнхийлөгч Монгол Улс Дэлхийн банк группийн хамтын ажиллагааны 30 жилийн ой мэндийг хүргэлээ. Өнгөрсөн хугацаанд болон COVID-19 сар тахлын үед Дэлхийн банк групп Монгол Улсад дэмжлэг үзүүлсэнд талархал илэрхийлж юм. Уулзалтын үеэр сар тахлын дараах эдийн засгийн сэргэлт, ногоон эдийн засгийн шилжилт, ногоон санхүүжилт, уур амьсгалын өөрчлөлтийн асуудлаар
дэлгэрэнгүй ярилцлаа. Монгол улс богино хугацаанд макро эдийн засгийн тогтвортой байдлыг хадгалах, төсвийн алдагдлыг бууруулах, өрийн тогтвортой байдлыг хангах, гадаад валютын хангалттай хэмжээний нөөц бүрдүүлэх замаар эдийн засгийн богино хугацааны болцошгүй эрсдлийн эсрэг дархлаатай байхад онцгой анхаарч байгааг Монгол улсын ерөнхийлөгч хүрэлцэн хонцлсон юм. Түүнчлэн Монгол улс нь байгаль орчин уур амьсгалын өөрчлөлтийн асуудалд онцгой анхаарал хандуулж байгаа бөгөөд ногоон хөгжлийн жишиг орон болох цөлжилтэд шар шороон шуургатай тэмцэх ногоон санхүүжилтийг нэмэгдүүлэх чиглэлээр бүс нутгийн төвшөнд идэв санаачлагтай ажиллана гэдгийг ерөнхийлөгч хэлсэн юм. Дэлхийн банк группийн зүгээс Монгол улсын ерөнхийлөгч уур амьсгалын өөрчлөлтөд тэмцэх чиглэлд явуулж байгаа үйл ажиллагаа манлайллыг тууштай дэмжих илэрхийлж, түүний дотроо тэрбумаар тоологдох мод тарж, ургуулах үндэсний хөдөлгөөн түүний хэрэгжилт болон санхүүжилтийн тал дээр мэрэгжлийн зөвлөгөө өгч боломжит бүх дэмжлэг үзүүлж хамтран ажиллана гэдгийг илэрхийллээ. Дараагийн мэдээ. Бүтээн байгуулалт болон шугам сүлжээний ажил гүйцэтгэж байгаа аж ахуйн нэгжүүд автозам сэтлэж ажил хийчгээд норм стандартын дагуу нөхөн сэргээд үгүйгээсүүд нь тэрвэн хэрэгсэлд эвдрэл гэмтэл цаашлаад осол авар гарах эрсдэл бий болдог. Тэгвэл автозам сэтлэж ажил хийсэн аж ахуйн нэгжийн үйл ажиллагаатаа Улаангом сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч нар явж танилцсан байна. Жилбэр аймаг орон нутгийн төсвийн хөрөнгө оруулалтаар олон бүтээн байгуулалтын ажлууд хийгддэг. Заримдаа бүтээн байгуулалтын ажил гүйцэтгэж байгаа компаниудад зам сэтлэж ажил хийх шаардлагатай тулгарч зөвшөөрөл авч ажлаа гүйцэтгэдэг боловч тухайн замаа нөхөн сэргээх ажлаа цаг хугацаанд норм стандартын дагуу хийдэггүйгээс үүдэн автозамд эвдрэл гэмтэл гарч цаашлаад осол авар гарах эрсдэл бий болдог. Тухайн зам сэтлэж ажил хийсэн компаниудын ажлын үйл явцдаа Улаангом сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын байнгын хорооны гишүүд явж танилцлаа. За энэ бүтээн байгуулалтын чанартай зөвшөөрөл өгөхгүй сөрөг байхгүй багцгүй энийг хийж гүйцэтгэж байгаа тухайн компани болохоор биднээс зөвшөөрөл авахтаа бол хийх хугацаанд хийх, энэ хугацаанд хийх гэдэг ад цаа компанитай гэрээ хийсэн гэдэг бүх бичгээрмтэн бүрдүүлэл авдаг да. За арчаад харин тухайн хугацаанд багтахгүй цаг үеэрлийн байдлаар харгалзаж ирээд одоо асфальт хийх нь хугацаанд ингээд дуусчихсан. Нөгөө ажил нь одоо зогсох тийш хандчихсан нөхцөл байдлууд энэ өдрөгт ингээд үргэлжлээд байж байна. Энэ талар бол одоо бас аймгийн хурлын төлөөлөгч нар энэ өшөлтөр одоо бид нартай хамт яваад өөрөө тээр тухайн гүйцэтгэх шампунууд нэг үрчлэн үйлдсэн байгаа. Энэ одоо 4-5 газар сэтэлсэн байгаа. Тэрнээс бусад компаниуд нь бол ярьсан маргашин дотор одоо ойрын 2-3 хоногийн дотор бид нар эхний ээлжин зөвөр цэмтэлчихье. Одоохондоо цементлж мэтүүлээд дараа нь хавар дулаархаар дахиад эргэн цементтэй хавхулж аваад асфальтаар хийж өгнө гэдэг нь бас амлсан байгаа. Нэг компани бол тэр коллежийн компани бол бид нар 2-3 дахин одоо ингэж төсөв мөнгө ингэж зарцуулж янз бүрийн ажил хийхгүй. Одоохондоо бид нар бол 20-20 см-аар одоо ингээд нэгтгэж суулж одоо яг хуулийнхан дагуу хийсэн байгаа учраас бид нар дулаарсан үедээ асфальтаар ингэж хийж өгнө. Одоо тийм ийм ямар зэрэг хийх боломжгүй гэдэг бас тайлбарласан байгаа. Ингээд ямар ч гэсэн бид наад компаниуд нь бүгд одоо энэ цаг тав уралдаад ямар ч гэсэн кевийн байдалд орууж бетонд нь гэсэн хариу өгсөн. Тийм учраас одоо бид нар бол гэдгнийсийн ажлын гүйцэтгэлийг хараад байна. Яг бетондод энэ үлээ өнгөрөөчөөд хавар дулаахаар эргээд бетоноо хөвлж яваад асфальтад өгөх сайн байна. Ийм учиртай. Тэгээ бид нар бол бас өндөр шаардлага тавьдаг. Ялангуяа хариу эргүүлж жил дамжсан байлааш гэсэн асфальтуулж авч ажил одоо тэр компаниудаас одоо салж байгаа. Тийм учраас одоо ард ирээд бас күнээстэй хандаад яг уу самдонда хэлгээ яг уу энэ дэр бас одоо ингээд тал талаасаа ингээд айл болох ивэ болоод ингээд одоохон юм үзмзэг сайжруулаа. Одоохон битэн байгуултыг дэмжиад юм зүйтэй болов гэж бодож байна. Зам сэтлэж ажил гүйцэтгэсэн аж ахуйн нэгжин зөвшөөрөл авсан хугацаанд норм стандартын дагуу замыг хүчиж хэвэн болох ёстой бөгөөд Улаангом сумын нутаг дэвсгэрт автозам сэтлэх зөвшөөрөл авсан аж ахуйн нэгжүүд хугацаанд хийж гүйцэтгэдэггүйгээсүүд нь авто осол гарах эрсдэл бий болдог. Үүн дээр Улаангом сумын байгуулагдсан ажлын комисс ихээх нь анхаарал хандуулж ажиллаж байна. Дараагийн мэдээ. Мэргэжлийн эрхтэн газраас салбар болон байгууллага руу чиглэсэн үе шаттай сургалтыг зохион байгуулдаг. Энэ удаад хишиг термос компани шинэ салбар нэгдэхтэй холбоотой тус компани 30 гаруй ажилтнуудад цахим болон танхимын сургалтыг зохион байгууллаа.
Аймгийн мэргэжлийн хэлтийн газраас салбар болон байгууллага руу чиглэсэн сургалтыг үе шаттай зохион байгуулдаг утгагүй худалдааны 3 дахь салбараа нээх гэж байгаа. Хишиг термос компани 30 гаруй ажилтнуудад худалдаа үйлчилгээний соёл хандлага, хүнсний тухай хууль, хаяг шошгыг нэгтлэх, үйлдвэрлэм норм стандартыг хангах, коронавирус халдварын үед баримтлах дэг журмын талаарх сургалтыг зохион байгууллаа. За өнөөдөр мэргэжлийн хэлтийн газрын хүнсний чанарын аюулгүй байдлыг эрүүл ахуй халдвар хамгааллын хяналтын чиглэлээр гишиг термос хариуцлагатай хувьцаат компани ажилчдад сургалт явуулж байна. За мэргэжлийн хэлтийн газраас сургалтыг салбарын болон байгууллагын сургалт гэж зохион байгуулдаг. За энэ хүрээндээ бид нар бас энэ байгууллагын ажилчдад сургалт явуулж байна. Хөтөлбөрийн дагуу. За энэ компани маань шинээр болгосон худалдааны салбар төвнөө ээж байгаа. Үнтэйгээ холбогдуулж одоо ажилчдаа бас сургах шаардлагатай гэсэн бас хүсэл тавьсан. А нөгөө талаар бол угаасаа манай хийгддэг бас ийм сургалтуудын нэг төрөл, нэг хэлбэр учраас бид нар бол өнөөдөр энэ сургалтыг явуулж байна. За сургалтыг бол худалдаа үйлчилгээний соёл хандлага, мөн барааны өрөлт хураалт гэсэн ийм сэдвээр худалдаа үйлдвэрлэлийн их сургуулийн багш Нарант Хуягаас мөн онлайн хэлбрээр одоо 2-3 цагийн хичээл авч байгаа. За бусад одоо харилцаа хандлага, мөн одоо худалдаа үйлчилгээний газарт мөрдөх эрүүл ахуйн үлгэр чилсэн дүрм, мөн ковидын үед баримтлах эрүүл ахуйн халдвар хамгааллын дэглэм, мөн одоо хүнсний тухай хууль болон хүнсний бүтээгдэхүүний аюулгүй байдлыг хангах тухай хуульд заасан одоо энэ худалдаа авахчдад хамааралтай заалтууд, мөн бүтээгдэхүүний шошголт, хаяг шошгыг одоо хэрхэн унших уу, одоо үйлчлүүлэгчтэй хэрхэн одоо харилцах уу, мөн тухайн компани одоо дотоодын хяналт шалгалтын журмаа яаж боловсруулах уу, за энд туссан заалтуудыг одоо хэрхэн мөрдөж ажилласнаар одоо байгууллагын үйл ажиллагаа одоо хууль дүрмэнд нийцсэн байх уу гэсэн сэдвүүдээр одоо ажилчдад нь одоо мэдээлэл өгч, мөн ажилчдын хажуугаар бас менежер одоо мөн гүйцэтгэх захирлаас оролцож одоо ийм үр дүнтэй бас нэг аж ахуй нэгжээ одоо үйлчлэгээний соёлыг дээшлүүлсэн, одоо мэдлэг хандлагын сайжруулсан, хууль дүрэм стандартыг сурталчилсан ийм одоо сургалт хийж гинэ гэж үзэж байгаа. Мөн бас худалдааны газруудын өрөлт хураалтын одоо технологийн дадлагын сургалтыг бас одоо номин тавын одоо менежер бас одоо дадлаг хэлбэрээр орхоор энэ сургалтын хөтөлбөртөөс орсон байгаа. За ийм одоо сэдвүүдээр сургалтаа явуулж байна. Кишиг термос компани нь 2010 оноос эхлэн үйл ажиллагаагаа явуулж, иргэд үйлчлүүлэгчдээ аюулгүй хүнсний бүтээгдэхүүнээр үйлчилж ирсэн бөгөөд удахгүй шинэ салбараа нээхтэй холбоотойгоор ажилтнуудаа мэрэгшүүлэх чиглэлээр аймгийн мэрэгжлийн хэлтийн газарт сургалт явуулах санал тавьсны үндсэндээр 30 гаруй ажилтнуудаа сургалтанд хамрууллаа. За манай байгууллага кишиг термос компани өнөөдөр одоо ингэ шинэ салбараа нээхтэйгээ холбогдуулаад 3 дахь салбараа нээх гэжтэй холбогдуулаад тэнд ажиллаж байгаа нийт худалдааны ажилчингуудаа чадахчлах харилцааны соёл болж ир орчин цагийн одоо худалдааны хөгжил дэвшлийн үйлчлэх соёл, харилцаа хандлах, тэгээ барааныхаа талаар мэдлэг, өрлөлт хураалт тэн талаар мэдлэг өгөх зорилгоор мэрэгжлийн хэлтийн байгууллагатай хамтарч одоо ингээд сургалт зохион байгуулж байгаа танхимаар болно. Цахимаар явагдаж байгаа сургалт маань. Энэ сургалт явагдсны үр дүнд эн хүмүүс нийт худалдааны ажилчид маань одоо хүнтэй хэрхэн харьцаж харьцах уу, тий? Үйлчлүүлэгчээ хэрхэн ухтах уу, яаж ухтарч үдэх, үйлчлүүлэх одоо ингээд нэг бас худалдааны соёлыг нэгдүгээр нэвтрүүлнэ, хоёрдугаар барааны өрлөлт хураалт, хугацаа шалгах, хүний эрүүл мэндэд шууд хүрэх бүтээгдэхүүн учраас маш хариуцлагатайгаар ингээд хандах хэвээр. Тэгээд анхны мэдгэдэхүүн авалт жоох юм байгаа минийг. Тухайн сургалтыг явуулснараа мэдлэг дадлаг олгохоос наан мэрэгсэн мэрэгжлийн ажилтнад бол бэлтгэх бас тийм үйл ажиллагаа давхар явагдаж байгаа. За ингээд манай байгууллага маань мэрэгжлийн хэлтийн байгууллагатай хамтраад хамт болоноор ингээд юу сургалт зохион байгуулж өөрсдийнхөө энэ олон нийтийн ажилт худалдааны байгууллага маань ямар шиг хандлагатай тийм ямар харилцаа хандлагатай энэ байгууллагын энэ ажилд өөрсдийнх ажилд оролцох хэвээр бай гэдэг худалдаа үйлчилгээний байгууллага нь ямар үйл ажиллагаа худалдагч хүн энэ олон энэ байгууллагын дунд юу хийж чадах вэ гэдэг энэ сургалтаар маш олон сайн чанарын мэдлэгүүдийг биднэрт өгж байгаа. Тэгээд дээрээсээ одоо энэ каст энэ доторх манай байгууллагын үйл ажиллагааны хүмүүс маань худалдаа хамгаалаа бараа тэр олон харилцаа хандлага тэр энэ бус үйлчлэгчтэй яаж хандах уу, ямар чиглэлээр үйл ажиллагаа явуулах гэдэг нарийн юм мэрэгжлийн сургалт явуулж байгаа, мэрэгжлийн хэлтийн байгууллагад хамтран явуулж байгаа
бид нарт бас ийм боломж олгож байгаа энэ захиралтаа бас баярлаа гэж хэлээ. Тэгээд маш бид нарт үр дүнтэй сайн маш сайн чанарын тийм сургалт болгож байгаа их баяртай байна. Энэхүү сургалтаар бараа бүтээгдэхүүн тайлбарлах, тавиур дээрх өргөж чадвар, жин хэмжилт болон тооцоолмодох бүтээгдэхүүний шинж чанар, ашиг тус, цав баглаа бодол, хаяг шүшгийг тайлбарлаж, худалдаа үйлчилгээний стандарт холбогдох хууль тогтоомжийн талаарх нарийн мэдлэгтэй болж байгаа юм аа.